Хөдөө аж ахуйн сургуулийг 2020 онд төгсөж би нийт төгсөгчд тэдний гэр бүл, найз нөхөд та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Америкийн нэгдсэн улсын инженер технологийн магадлан итгэмжлэх зөвлөл магадлан итгэмжилсэн олон улсын бизнесийн сургуулиуд тэдгээрийн хөтөлбөрийн магадлан итгэмжлэлийн байгууллагаар чанараа баталгаажуулсан 62 жилийн түүхтэй Эрдэмтэн багш судлаачдаараа тэргүүлдэг Монгол улсын шилдэг их сургуулиудын нэг хөдөө аж ахуйн сургуулийг төгсөж би оюутан залуустаа энэ баярт өдрийн халуун мэндийг онцгойлон дэвшүүлье. Бидэнд үндэснийхээ төдийгүй төв дэлхийн шилдэг сургууль болох хөтөлмөрөөд л бий. Бид шилдэг байхын тулд шилдэг тэргүүлэх багш, судлаачд, оюутан, олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн сургалт судалгааны хөтөлбөртэй байхаас гадна ажиллаж буй салбартаа шилдэг нь байж чаддаг олон мандалчдыг төрүүлж тэднийг насан туршдаа сурч өгжих нөхцөлийг бүрдүүлэх их сургуулийнхаа хаалгыг тэдний өмнө үргэлж нээлттэй байх нь чухал юм. Иймд та бүхэн сургууль, багш нартайгаа байнга холбоотой байж, зөвхөн сайн мэргэжилтэн төдийгүй шинэ мэдлэг үтээгч, хүнс хөдөө аж ахуйн салбарын бизнесийг хөгжүүлэгчд, манлайлагчд байж, хүн төрөлхтний сайн сайхны төлөө их зүйлийг бүтээгээрэй. Ингээд хизээч, хаанч, чухал байр суурь, мөн чанараа алдатгүй, хүн төрөлхтний мөнхийн хэрэгцээ, амьдралын шинжлэх ухааны сөрн усан мал эмнэлэг, мал аж ахуй, биотехнологи, газар тариалан, газрын менежмент, экологи, инженер технологи, эдийн засаг, бизнесийн бүхэл чиглэлээр төгсөж буй төгсөгч нартаа сургуулийн нийт эрдмийн хамт олон Эрдэмтэн багш судлаачдынхаа нэрийн өмнөөс хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөө. Дайчгийн сургуулийн инженер технологийн сургуулийг төгсөн гарч байгаа нийт инженерүүдэд баярын мэндийг хүргэе. Хөдөө аж ахуйн сургуулийн инженер технологийн сургууль 1960 онд анх хөдөө аж ахуйн инженер мэргэжлээр эсэлт авснаас хойш 60 жилийн түүхэн ойн жил дохиож байгаа билээ. Энэ түүхэн ойн жил ажил амьдралын анхны гараагаа хийхээр манай сургуулиас 11 мэргэжлээр 343 бакалавр зэрэгтэй инженер, түүнээс олон улсын магадлан итгэмжлэгдсэн хөтөлбөрөөр 63 инженер, техникийн ухааны магистр 8, мөн техникийн ухааны докторийн зэрэгтэй 3 судлаач инженерийг төгсөн гаргалаа. 60 жилийн түүхтэй сургуулийн өмнөх төгсөгч ах эгч нар чинь сургууль мэргэжлэрээ улс өх орноо бүтээн байгуулалт хөгжил цэцэглэлийн төлөө хөдөлмөрлөж, хөдөлмөрийн баатар, гавьяат механизмчлуулах зэрэг өндөр амжилттай ажиллаж, сургуулаараа эргэх холбоотой ажиллаж байгаагийн үр шимээр манай сургуулийн материалог бааз дадлаг үйлдвэрлэл бэхжиж байдаг билээ. Иймээс мэргэжлийнхээ нэр хүндийг өндөрт өргөж ажиллах, сургууль Эрдэмтэн багш нартайгаа эргэх холбоотой ажиллах, улс өх орноо ихийг хийж бүтээж ажлын байр бий болгосон бүтээгч инженерүүд байхыг инженер технологийн сургуулийн Эрдэмтэн багш нар болон хувийн зүгээсээ чин сэтгэлээсээ хүсэн ажлын амжилт, ирээдүйн сайн сайхныг хүсэн ерөөё. 2019-с 2020 оны хичээлийн жилд инженер технологийн сургуулийг амжилттай төгссөн нийт төгсөгчдөө сургуулийнхаа Эрдэмтэн профессор багш нар нийт хамт олонны өмнөөс баяр хүргэж амжилт хүсье. Та бүхэн сургуулийн сахирлын тушаалыг уншиж танилцуулъя. Монгол улсын хөдөө аж ахуйн сургуулийн сахирлын тушаал 2020 оны 5 сарын 25-ны өдөр А-80. Төгсөгчдөд боловсролын зэрэг мэрэгжлийн диплом ингрийн тэмдэг олгуулах тухай. Дээд боловсролын тухай хууль хөдөө аж ахуйн сургуулийн бакалаврын сургалтын журам инженер технологийн сургуулийн төгсөлтийн салбар комиссийн 2020 оны 5 сарын 22-ны өдрийн 18 тоот нэгдсэн тогтоол төгсөлтийн шалгалтын төв комиссийн шийдвэрийг тус тус үндэслэн тушаахна. 1. Сургалтын төлөвлөгөө хичээлийн хөтөлбөрийн шаардлагыг бүрэн хангаж төгсөлтийн шалгалтыг амжилттай өгсөн инженер механик 46, инженер механик 2.5, ичнэ 3, инженер механик ичнэ 4.5, 14, хөдөө аж ахуйн инженер 11, хөдөө аж ахуйн машин механизм ашиглалт 1, инженер багш 2, цахилгаан хангамж 106, хүнсний инженерчлэл 64, металл судлал технологи 7, гидр механик инженер 11, барилгын инженер 36,
мэдээллийн систем 23, програм хангамж мэрэгчлэр 19, нийт 343 оюутны нэрсийг хавсралтаар баталж бакалаврын зэрэг мэрэгжлийн диплом, ингийн тэмдэг олгуулсуга. 2. Эзэмсэн мэрэгжлийнхээ дагуу үр бүтээлтэй ажиллаж төгссөн сургуультайгаа байнгын холбоотой ажиллахыг төгсөгчд даалгасуга. За нийт одоо сургуулаа төгссөн төгсөгчдөд дахин баяр хүргэе. Инженер технологийн сургуулийг тус хичээлийн жилд одоо төгссөн шилдэг төгсөгчдийг танилцуулъя. За механик инженер мэрэгжлийн шилдэг төгсөгчөөр Даваа Хөвгийн Булган Хангай. Хөдөө аж ахуйн инженер мэрэгжлийн шилдэг төгсөгчөөр Идэр Батын Онон. Цахилгаан хангамж инженер мэрэгжлийн шилдэг төгсөгчөөр Мөнх Жаргалын Дулмаа. Металл судлал технологи мэрэгжлийн шилдэг төгсөгчөөр Гомбын Мөнх Тогтох. Хүнсний үйлдвэрлэлийн инженер технологич мэрэгжлийн шилдэг төгсөгчөөр Пүрвдоржийн Даваа Дижит. Гидр механик инженер мэрэгжлийн шилдэг төгсөгчөөр Намрын Отхон Жаргал. Мэдээллийн систем мэрэгжлийн шилдэг төгсөгчөөр Далай Хөвгийн Алтан Гэрэл. Програм хангамжийн мэрэгжлийн шилдэг төгсөгчөөр Хос Баярын Хулан. Барилгын инженер мэрэгжлийн шилдэг төгсөгчөөр Батэлгэрийн Дэгш Баяр. 2019-с 2020 оны хичээлийн жилд инженер технологийн сургуулийн бакалаврын хөтөлбөрөөр онцлогоох дипломтой төгссөн оюутнууд. Механик инженер мэрэгжлийн чиглэлээр Даваа Хөвгийн Булган Хангай, Баяр Сайхны Мөнх Баяр. Цахилгаан хангамж мэрэгжлийн чиглэлээр Инх Болдын Чин Зориг, Гүнд Самбуугийн Төрөө Хулан, Мөнх Жаргалын Дулмаа, Бат Мөнхийн Лавг Жаргал, Ганс Үхийн Ган Зориг. Барилгын инженер мэрэгжлийн чиглэлээр Данцан Даржаагийн Шатар, Бат Илгэрийн Дэгш Баяр. Програм хангамж мэрэгжлийн чиглэлээр Батчимгийн Шин Баяр нар онцгойлох дипломтой төгссөн байна. Инженер технологийн сургуулийг 3.2-оос дээш голч дүнтэй төгссөн нийт 63 оюутанд агшин түвшний сургалтанд суралцах эрхийн бичгээр шагнуулсан байна. За та бүхэн магистрийн сургалтанд элсэлтийн шалгалтгүйгээр шууд элсэх төлбөрийн 15% хөнгөлөлтийг эдлэх энэ болцлыг хангасан байна. Та бүхэнд баяр хүргэе. Механик инженер. Инженер механик. Батсуулын Дашним. Ганбаярын Гэрэлт Болд. Батхүүгийн Энхэ. Батбаярын Дамир. Мегмөрчөвийн Энх Хүслэн. Оюунбатын Лавг Дорж. Отхон Сүхийн Очир Сүрэн. Цэдэнбалын Энх Төгөлдөр. Бэйбишийн Ган Хуйг. Ган Зоргийн Эрэнчин. Төвшин Баатрын Шинэ Баяр. Алтангэрлийн Энх Туяа. Даваа Хүүгийн Булган Хангай. Лавг Сүрэнгийн Цэрэн Тогтох. Ганбатын Мөнх Эрдэнэ. Батчаргалын Мөнх Эрдэнэ. Сайхан Санаагийн Жамбал Сүрэн. Мөнх Сайхны Мөнх Болд. Сэнглийн Батаа. Хатанбаатарын Ууган Баатар. Нямдаваагийн Дорж Давг. Баттогтхийн Ламхүү. Энхбаатарын Мөнх Эрдэнэ. Ган Сугрын Дорж Самбуу. Пүрвдоржийн Сүхбаатар. Төмөний Одгүү. Жаргал Сайхны Мөнх Баяр. Өдөр Чулууны Самбуу Дорж. Пүрв Сүрэнгийн Батсориг. Бат Эрдэнэ Мөнгөн Дуудаг. Баатарын Алтанбаатар. Зүйэний Шин Авид. Болдбаатарын Өнөр Болд. Жаргал Сайхны Батамглан. Туулын Мөнх Өргөл. Батсолонгийн Батдорж. Чемдорчийн Батвэлэг. Баяр Сайхны Төрмөнх. Баяр Сайхны Мөнх Баяр. Соднмын Баасанжав.
Болдбаатарын 3 эрдэн, Ариун Баярын базар аргач, Нямагийн Балдорж, Эрдэнцэнбимбагийн Төвдөндорж, Одон Хүүгийн Одбаяр, Сэний Баяр, Нэргүйн Бэмбэрдэн, Батнасангийн Чэнзэрэг, Сэрэндоогийн Баярсайхан, Бэмбэчавийн Сүхват, Жавцангийн Батхэшиг, Жаргал сайхны Баттулг, Гомбочрийн Хатанбаатар, Мөнх жаргалын Жамбал Нимбу, Булганагийн Эрдэнэ, Завг сүрэнгийн Орхон, Энхбаатарын Дорж Самбу, Баттулгийн Болортуя, Ганбаатарын Батмөнх, Бөрөвдорчийн Банзрагч, Ганзоргийн Баттүр, Шагдарын Адьясүрэн, Энхватын Мөнхтулг, Өдөөжхүйн инженер механик, Өдөөжхүйн инженер, Гансүхүйн Батзорг, Алтангэрлийн Отхөмбимб, Баярцэцхийн Баярбаатар, Орсын Ууганбаяр, Сампилнорвийн Батмигмар, Болдбаатарын Даваацэрэн, Энхамгалангийн Дордсамбу, Ганзаягийн Тэргэл, Мөнхэрдний Алтаншага, Одончимгийн Батэрдэн, Эдэрватын Онон, Өдөөжхүйн машин ашиглалт, Санжаадорчийн Хаширдэн, Инженер багш, Эмээлийн Дорж Пагам, Одсүрэнгийн Тодбайсаглан, Цагилгаан хангамж, цагилгааны инженер, Мөнх жаргалын уран заяа, Шинэ баярын цогтамглан, Цэдэн дамбын сугар, Мигмар жавийн зол жаргал, Гансүхийн Мөнх Эрдэн, Отхон баярын Данзан Даржа, Давагийн Онлбаатар, Батбаатарын Өсхбаяр, Баянмөнхийн Эрдэн Мэлэг, Саа баярын Мөнх Эрдэн, Сайн баярын Дэлгэр Далай, Баяр Магнагийн Бямбаяр, Баянмөнхийн Бөрөвдорж, Цогбатархийн Нямочир, Алтангэрлийн Баянмөнх, Дүндэгийн Бөрөв, Энхболтын Чинзэрэг, Галдибаан Рахим, Гүнд Самбуугийн Төрөөхулан, Баттүмрийн Гамбат, Бэмбсүрэнгийн Бэмбдэлгэр, Мөнхнасангийн Төвшинбат, Мөнх жаргалын Батсэрэг, Мөнгөнхуйгийн Төвшинбэлэг, Болдочрийн Золзаяа, Отхонсэрэнгийн Лавгсүрэн, Эрдэнбатын Ганзэрэг, Олдохбаярын Баасансүрэн, Бөрөвдорчийн Дэмбрэлсэрэн, Алтангэрлийн Баатар, Гадбаатарын Алтанхүү, Даваахүүгийн Номчимэг, Бөрөвжамтсын Отхонбөрөв, Ариунболтын Анхним, Ишжамтсын Норжинянгаг, Ганболтын Сүхбаатар, Гадбаатархийн Сумьяабазар, Мигмардорчийн Деваахүслэн, Мөнх соёлын Энхчимэг, Бямбагийн Мөнх Эрдэн, Мөнх жаргалын Дулмаа, Ваанишийн Шалгар, Ууганбаярын Шинэ Баяр, Батмөнхийн Лавг Жаргал, Батхуйгийн Бөрөвсүрэн, Баярбаатарын Батэрдэн, Долгорын Нямбат, Ламсүрэнгийн Сүхбат, Батсэнглийн Шүрэн Цэцэг, Батбаатарын Батжаргал, Даваасүрэнгийн Баасансүрэн, Давабаатарын Төгмөд, Мөнх Цэцгийн Мөнх Эрдэн, Отхонсүрэнгийн Санжид, Дэгш Дулмын Мөнх Эрдэн, Уланбаярын Эрхэнбаяр, Батхуйгийн Мөнх Жаргал, Дөлбаасын Ахбаата, Оюунбаатарын Тэмүүжин, Мэндэдавагийн Бөрөвдорж, Бөрөвийн Бөрөвочир, Мөнхчимгийн Батчимэг, Отхонбаярын Баттогтох, Энхамглангийн Ариун Төгс, Санжаасүрэнгийн Золжаргал,
Адиа сүрэнгийн ууган болт, Цэрэнбатын баяр бат, Батцэргийн баяр сайхан, Галсанжамцын эрдэнэ, Орлогорвын оюун сайхан, Бямбацогтын эрдэнэ чулуун, Гансүхийн ган зэрэг, Нацагдорчийн ган хүү, Энх жаргалын баясаглан, Баттуягийн мөнх бат, Амар санаагийн лавг сүрэн, Энх баярын мөнх эрдэнэ, Сундвийн дэста, Төгөмдийн яндаг, Гадваатрийн бүрвсүх, Тансаг баян далайн тансаг эрдэнэ, Оюун эрдэний гомбодорч, Оюун эрдэний гомбодорч, Хос баярын энх тулаг, Төмөнхүүгийн мөнх эрдэнэ, Ариун болтын бат эрдэнэ, Мөнх болтын од хүү, Сүндэндорчийн бат эрдэнэ, Баттулгийн бадрууган, Сумьяваатрийн өсхөөр, Сархитийн думан, Найдан сүрэнгийн мөнх дэлгэр, Жаргал сайхны улам баяр, Сутайн алтан оргил, Сиренингийн сумья, Алтан чимгийн гончиг сүм, Гатанбаатрийн дашжирв, Мөнгөн хуйгийн ган эрдэнэ, Отхон баярын бямбарагча, Улам сайхны чимэгцээе, Баттүрийн цэнд, Нэргүйн цэнд аюуш, Даваа хүүгийн хулан, Гамболтын баярваатар, Дамбочрийн бэлэг сайхан, Буянгийн маргадод, Бавуу сүрэнгийн даш очур, Метал судлал технолог, Материалын инженер, Эрдэнсүхийн хөрөл чулуун, Чулуунбаатарын бархасчав, Шархүүгийн нэмдорж, Болтын батүлзий, Гомбын мөнх тогтох, Бөрөвжалын баяр эрдэнэ, Зоригтбаатарын сүхбат, Үнсний инженерчлэл, Үнс үйлдвэрлэлийн инженер технологч, Баяр сайхны уран заяа, Алтан цэцгийн бадам хатан, Эрдэнэ бэлгийн оюун болт, Хүчтбаатарын отхон баяр, Батбаярын даваа дорж, Энх оюуны цацрал зул, Ган хуйгийн сэлэнг, Нямсүрэнгийн баяр заяа, Нарангэрлийн чамин чулуун, Ган төмрийн сүхбат, Ган хуйгийн хулан, Даваа баярын мөнх тэгш, Батдорчийн загдсүрэн, Амар төвшингийн баасан жав, Гамбатын номин эрдэнэ, Батсүрийн ануужин, Галбадрахын дарихүү, Дорж палмийн болор заяа, Нүүдлийн төмөн үлзий, Бөрөвдорчийн алтан чимэг, Ариун болтын гамболт, Хойвгоогийн сампил норов, Очирчавын ган туя, Ариун болтын болор туя, Бом дэмбэрлийн хулан, Ган чулууны мөнх цэцэг, Бат очирын хишгэ, Эрхэн баярын хишг цэрэн, Чимдийн бурма, Ариун болтын төвшин жаргал, Мөнх батын болор, Бат билгийн совд эрдэнэ, Амглан баатрийн даваа жаргал, Мэдэг баатрийн нэм даваа, Даш бүрвийн солонг гуа, Баяр сайхны хатан бүүвэ, Осхон баярын гоомарл, Ганс үхийн аз заяа, Шэнхүүгийн лавг жав, Жамбалдорчийн үржин ханд, Шагдар сүрэнгийн хулан, Бодромагийн уран чимэг, Дэмбрэл сиренингийн жамб, Ган зоргийн бүрвдулам, Бат чулууны өнөр баяр, Бат болтын баасан жав, Баатар хүүгийн дөлгөөн, Бат мөнхийн дэлгэр баяр, Савг сүрэнгийн сугарма, Болгон тамирын нандин эрдэнэ, Мөнх батын банзарагч, Болдваатарын ариун туя, Батчаргалын мөнх заяа, Ган хуйгийн отхон тэнгэр, Наран цулын наран чимэг, Бөрөвдорчийн мэгмар баяр,
Хөрөг дорчийн даваа дижит. Согнимийн алима. Батсурийн гүнлэг. Энхорлогийн энх заяа. Батсайхны сод билэг. Мөнх батын аз жаргал. Бат тогтхийн ханд сүрэн. Гэдр механик. Гэдр механик инженер. Бэмб Баатрийн адиявацар. Чагнаторчийн эчин хорлоо. Ган хуйгийн сая болд. Оюун сүрэнгийн баатар. Санждорчийн сэлэнгэ. Батбаярын төвшин баяр. Балганы батцая. Дэнчгийн нэм савг. Баяр сайхны цэцгэ. Баянмөнхийн бавуудорч. Намгарын отхон жаргал. Барилгын инженер. Болдоогийн тэмүүлэн. Батмөнхийн үүрийн туяа. Эрдэн сүмбэрлийн эрдэн очир. Жаргал сайхны сайхан бэлэг. Жалнамын сэрсэн дэмэд. Жамин дорчийн золзая. Уланбаярын бэмб дорч. Эрдэнбаатрийн энх баяр. Ганбаатрийн самсүрэн. Батмөнхийн төгөлдөр. Уланбаярын батсүх. Содвийн намун. Жамбалдорчийн анхбаатар. Бэмбсүрэнгийн батсөрг. Батвалтын мегмэржав. Делегений Мирзабек. Товдорчийн болорчимэг. Лавг сүрэнгийн баттулам. Батмөнхийн батэрдэн. Серикбергний магмур. Данзандарчагийн шатар. Эдерватын батсая. Бэхватын сүвэдэ. Оюунгэрлийн ариун болд. Батхойгийн бадамсүрэн. Чулуун батын ган тогтох. Ганболдын лавгжав. Ганбаатрийн үе түмэн. Дэлгэр жаргалын балчин юм. Далхсүрэнгийн цэндма. Баттэлгэрийн тэгш баяр. Батсайхны базар дэрэг. Мондохон бэмб баяр. Жайсаны жансэрик. Ууган батын болцсөх. Мэдээллийн систем. Батачигийн боин зая. Ган төмрийн нэнж сүрэн. Доо сүрэнгийн мегмар сүрэн. Дорж палмийн дамдан жав. Бат заяагийн мөнхтөл. Сэлэнгийн гэрэлчимэг. Бөрөв жавын боин дэлгэр. Отхон туяагийн отхон баатар. Ганболтын батөргөл. Даваанимийн бэмбдалай. Мөнх цэцгийн тэмүүжин. Ганбатын сайн жаргал. Батболтын мөнх цэцэг. Далай хүүгийн алтан гэрэл. Од гэрлийн од мөнх. Адуучийн саран гэрэл. Ганбаатрийн сод од. Баттулгийн эх баяр. Хойгбаатрийн мөнгөн шижир. Алтан хойгийн мөнх очир. Батбаярын отхон бат. Цогц сайхны сайхан цэцэг. Тан Ёнхэн. Програм хангамж. Элчээгийн болор баяр. Бат холбоогийн энх туул. Сосор бурмын болорма. Батмөнхийн мөнхшүр. Баянмөнхийн сарн туя. Болдбаатрийн алтан зул. Гэшиг баярын төвшин баяр. Гэшиг сайхны гэрэл туя. Хөрөвдорчийн нямдулам. Очирватын мөнх зул. Сэнгэлбаатрийн сүхөйр. Даваадорчийн орхон туул. Санлигэрэн чингийн норвсүрэн. Освайрийн хулан. Батчимгийн шинэ баяр. Эрдэн сайхны алтан тулаг. Чожамцын алтан хишиг. Баян жаргалын амин эрдэн. Делеп Бердигийн гавдул Карим.